Гүртэн хар хилэн мэт шөнийн их гүнд өнчин зулайтай ганц улаан гал цоролцох нь нэн содго. Энэхүү гал нь хангай газрын хар моддыг цомойлон босгож өрдсөн баг хаан түүдэг ажээ. Уг түүдгийн зэрэгцээ хээрийн хоймор барин суусан өвгөн лам, нүдэ хаг санин дүнгэр дүнгэрхийн ном айлдах. Түүний архантай байх бадарчин ламын жодгорын үүднээ хөгшин залуу нийлсэн арваад ирчүүд алга хавсран залбирч суугна. Түүдгийн эсрэг талд харсан хүний нүд галтрам нэгэн дүр үзэгдхийг лавшруулав. Гүртэн, Монголын уран сайхны кино, Соёмб, Дэнгэс, Синема Next кино театруудын дэлгэцнээ өдөр бүр